Монтер FM-ийн шинэ уран бүтээлийн нээлт. Анхны шин. Сүүлчийн шин. Дууны ремиксийг хүлэн авцгаа. Йо йо, би гэрсэн хараачм уу яран дуус би танаас очиход ана цагаан дэш тэ чимэн намаг уусан. Нэг гэр цагаан дэш чинь юу дэс хагас цохоо вэ? Нэг гэрдэг би чинь намаг биш үлэн гоод чинь байдаг хараа миний сэргээс хөдлөж. Амар чамра төсөө гараа уусан суугач. Хасгүй сайхан нуруу гарч тэмэрч чи бит хоёр чанга дунга цогор үдэс шиг. Энэ би сайхан цоо шидэ байх шиг. Энергүй шиг чим чимээгүй. Энэ тара чамра шиг. Эчи цоо хөдлөлтэй их ин хараа би ишээгүй. Чишин харацаа насан түрчсэн ахны мишин ачаатай босчтой о тимэ яныдын амрынги хоёуда жарди яныдын амрынги хоёуда жарди яныдын амрынги хоёуда жарди оморме охёмбэ яныдын амрынги хоёуда жарди Чамай